Иргэд албан талбарын дагуу мөрдөн шалгах ажиллагаанаас оргон зайлсан энэ хүмүүсийг гадаад улсаас авчирч мөрдөн шалгах ажиллагааг хэвийн тасралтгүй үргэлжлүүлэх чиглэлээр хууль хяналтын байгууллагыг ажиллаа эрчимжүүлэх чиглэлийг өгсөн. За энэ дагуу Монгол Улсын ерөнхий сайдаас өгсөн үүрэг чиглэлийн дагуу Хуулийн дотоод хэргийн яамнаас ерхий прокурор авлигатай тэмцэх газар, тагнуулын ерхий газар, за цагдаагийн ерхий газруудад албан бичиг хургуулсан. Албан бичиг дурдсаны дагуу хариу ирсэн албан бичигт дурдсаны дагуу нийтдээ мөрдөн шалгах ажиллагаанаас оргон зайлсан 90 хүн байна. Тий. За үүнээс авлига галамж шалын гэмтрэхт шалгагдаж байхдаа оргон зайлсан 7 хүн байна. За өнөөдөр бас 2 хүн нэмэгдэх бах. Энэ нь иргэн бадамжнаа иргэн удаан жаргалнаар хэрэг үртгэлтийн шатанд буюу ялагдагчаар татгаас өмнө одоо гадагшаа гарч явсан байгаа. Нэг бас оргон зайлсан гэж хэлэх бас боломжгүй. Тэгэхээр авлигатай тэмцэх газрын удирдлагуудтай бас өчтөр бид нар уулзаж ярилцсан. За энэ 2 хүний тухайд ялагдагчаар татах саналаа өнөөдөр нийслэлийн прокурорын газарт хургуулж байгаа. За ялагдагчаар татах саналыг одоо тогтоолыг баталсан тохиолдолд мөн гэрэн сургалцах ажиллагааг нэмж одоо Интерполын шугамар болон АСАП санд одоо тэмдэглэж энэ хүмүүсийг бас нэмж гэрэн сургалцах ажиллагааг зохион байгуулна гэдгийг хэлсэн. Ингээд хэлэхээр нийтдээ 92 хүнийг одоо гэрэн сургалцах гадаад улсаас эргүүлэн авчрах чиглэлээр тодорхой ажлуудыг зохион байгуулахар болж байна. За хоёрдугаарт өнөөдөр би Улсын Ерөнхий прокурорт албан бичиг өргүүлж байгаа. Эдгээр хүмүүс авсан тасал сэргийлэх арга хэмжээ нь өнөөдөр хэрэгжихгүй байна. Өөрөөр хэлбэл энэ хүмүүсийг хилээр гарч орохын хориглочод байхад ингээд гадаад улсад өөрт хорон зорчоод байгаа нь өөрө тасан сэргийлэх арга хэмжээ авсан үйлдэлээ одоо цаашид өөр хоорондоо уйлдахгүй байгаа учраас энэ чиглэлээр ямар цаашид арга хэмжээ авч болох вэ? Мөрдөгчийн саналаар манад нэг иргэд санал хургуулчихээ. Өөрөөр хэлбэл улсын бүртгэлийн байгууллагад байгаа бүртгэлтэй байгаа энэ хүмүүсийн гадаад паспортны хөдөлгөөнд хязгаарлалт тогтоох мөрдөгчийн саналаар арга хэмжээ авах ийм боломж байна уу гэдэг бичгийг Улсын Ерөнхий прокурорт хургуулж байгаа. Улсын Ерөнхий прокуророс эдгээр хүмүүсийн мөрдөгчийн санал ирвэл эдгээр хүмүүсийн паспортыг төгтгөлзүүлэх ийм чиглэлийн арга хэмжээг манад албан бичгээр ирүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл хууль зүйн сайд дур мэдээд хууль дотоод хэргийн сайд дур мэдээж улсын бүртгэлийн байгууллагад одоо тухайн иргэдийн албан болон энгийн гадаад паспортыг төгтгөлзүүлэх юм чиглэл шийдвэр өгч болохгүй. Гагцгүй энийг мөрдөгчийн саналыг үндэслэж прокурорын байгууллагаас ирсэн тохиолдолд эдгээр хүмүүсийн гадаад паспортыг одоо төгтгөлзүүлэх юм арга хэмжээг бас өнөөдөр сахх гэж байна. За хоёрдугаарт Монгол улс нэг 23 улстай эрх зүйн талаар харилцан туслах гэрэгтэй. Эдгээр улсуудаас эрх зүйн талаар харилцан туслах үзүүлээч гэдэг хүсэлтүүдэ дахин явуулах гэж байна. За дээр нь Интерполын шугамаар 90 сурвалжлагдчих байгаа хүмүүсийн хөх болон улаан болонтад тавигчаад одоогийн байдлаар нийтдээ 90 хүнээс 22 хүнийг нь улаан болонтад зарлуулсан байгаа. За үлдсэн хүмүүсийг нь хөх болонтад зарлсан байгаа. За энэ үйл ажиллагааг дахин эрчимжүүлэх чиглэлээр арга хэмжээ авна. Дээр нь манайх энэ хүмүүсийнхээ нийт энэ оргон зайлсан хүмүүсийнхээ бараг 80-90 орчимыг аль улсад амьдраад байгааг нь ерөөхдөө мэдээлэлүүд байгаа. Эдгээр улсын хууль сахиулах байгууллагатай гадаад харилцааны шугамар хамтран ажиллах ажлуудыг бас зохион байгуулахаар төлөвлөж байна. За бусад улс орнуудын яг энэ чиглэлээр шуу ажиллагаатай адилхан одоо нааша авчирсан энэ хэд хэдэн туршлуудыг өдрөөс өнгөрсөн 7 өдөрт харилцан ярилцсан. За ингээд энэ туршлагын хүрээнд бас судлалын туршлагын хүрээнд хамтарч ажиллаж эдгээр хүмүүсийг авчирч
мөрдөн шалах ажиллагаа хэвийн тасралтгүй үргэлжлүүлэх цаашид шударга шүүхэд аваачих энэ ажлуудыг зохион байгуулахар төлөвлөсөн гэдгийг хэлье. Би энэ нэрсүүдийг өгч уншиж болно. Энэ бол одоо тийм нууц биш зүйл байгаа. Одоо Монгол улсын ерөнхий сайд асан сайхан билэг. За би түрүүн хоёр хүний нэрийг дурдж байгаа тийм ээ. А Бадамжуна удаан жаргал за Үржин Бадам гээд цагдаагийн хилцээний дарга байсан хүн байгаа замын үеийн. За энэ хүмүүс авлигатай тэмцэх газарт эргүү эргүүсгэн шалгагдаж байхдаа оргон зайлсан байгаа. Төмөр бот гээд мөн Сандаг Дөржийн Төмөр бот, Пандигийн Болор Туяа, Төмөр Сүхийн Отгон Баатар, Батсүрийн Мөнх Цул, Туяагийн Даниэл гихмит энэ хүмүүс мөн авлигатай тэмцэх газар шалгаж явахдаа оргон зайлсан. За Цэдэн Балын Учрал гэж хүнийг санаатай алах гэмтрэг үлдээд оргон зайлсан. Бундарцгийн Алтан Цэцэг, Александр Евгеньевич Новожилов, Лусан Норвийн Алтан Тулга, Ванчиг Доржийн Түмэн Жаргал, Үлзий Сайхны Хонгор Зул, Жамин Гарвийн Отгон Баатар, Ганзэргийн Мегмаржуу, Даваа Доржийн Буян Цэцэг, Салил Хааны Авжаат, Буян Зайгийн Билгүн, Шалин Жандоос, Батамдынгийн Баттулга, Нанзад Доржийн Билэг Баатар, Максрын Чимэд Дорж, Батмөнхийн Учрал, Мөнхтөвэгийн Жавхлан, Авирмэдийн Ганзүрэг, Цэдэн Доржийн Цэрэн Чимэд, Нямдаваагийн Сувд Эрдэн, Цог Баярын Амархүү, Дулмаагийн Лүндэ Дорж, Цэвлмаагийн Алтан Цэцэг, Буян Дэлгэрийн Ним Даржаа, Дэнзэнгийн Нандин Цэцэг, Дамдын Сүрэмгийн Төгс Эрдэн, Кевин Майклын Болор Эрдэн, Кабекени Навризбек, Баатар Чулууны Хосбаатар, Дашаагийн Батшиг, Төгс Мантахын Жанцан Нуруу, Бадам Дөржийн Нимхбаатар, Цэвэл Аравжаагийн Төвшин Төгс, Дашнымын Ган Эрдэн, Базар Садын Баттулга, Дамдар Ахчаагийн Мэнд Сайхан, Дамдаржаагийн Нэмдөрж, Мөнх Насангийн Нямсүрэн, Ганхүүгийн Оргил, Цэрэн Амжлын Өнөр Баяр, Инхээгийн Насан Жаргал, Мягмар Чулууны Төр Болд, Даш Чамцын Жаргал, Аюушчвийн Амар Тайван, Инхүүрийн Дамдын Сүрэн, За, Зуу Настын Мөнх Цул, Зорхтын Ануужин, Яндан Жамцын Баттөгс, Лаа Бадрахын Түмэн Үлзий, Мажиновын Марат, Гүндэгмаагийн Билгүн, Авдилийн Бахат Бэг, Шагдрын Золбо, Цэдэнжийн Цогтбаяр, Сансүх, Отгон Баатрын Мөнх Бат, Отгон Батын Одбаяр, Доржийн Батмагна, Эрдэнэ Уйлгийн Манлай Хүү, Эрдэнэ Мөнхийн Баяр Жаргал, Даш Дэлгийн Буян Тогтох, Нэмсүрэнгийн Нэмдорж, Баян Жаргалын Инхма, Билэгтийн Тамир, Гантлагын Эрдэнэ Сувд, Цогточрын Мөнх Эрдэнэ, Ганбаатарын Ган Очир, Зорхтын Мөнх Эрдэнэ, Содом Доржийн, Цэрэн Содмын Ууган Баяр, Төвшин Төгсийн Инх Цэя, Заг Цүрэнгийн Цолмон, Шин Таак гэд энэ хятад улсын иргэн байгаа. Санаахын Арда Крей, Нямагийн Батсоёл, Ганболдын Батсая, Гончиг Сумын Шижир Тунглаг, Лифэн гэд бас хятад улсын иргэн байгаа. Адиа Хүүгийн Содхүү, Баадагийн Лусан Давг, Баасан Ган Чимэг, Нико Клаус гэж иргэн байна. Пин Зинхай, Чалмарс Жорж, Баталоевийн Дэба гэд энэ Дабэ гэд иргэн байна. Ясин Оркен, Сивзен Заманбек, Бацрынгийн Ламсрын Ямбин, Никифо Фиру,
Никифоров Антон Содом Даржигийн нэм дөрж даваагийн лусан замц дава дөржийн бүрв дөрж дава сүрэнгийн базар архичаа нэг болчих жоо. Инх сайхны цолон баяр инх төрийн инх бомб Эрдэнэ Баатарын алтан гэрэл бэгд сүрэнгийн жавдсан сүрэн боролцоо оюун туяа чин зүргийн ган тулг Далан бүүгийн төгөлдөр дамдан бозрын ган хүлэг батуршигын зоригтой отор батулгын инх бат баярагийн отхон баяр базар архичаагийн норчмоо цэдэнгийн отхүү цэнд баатарын мөнх бат нэм сүрэнгийн нэм дорж оролцтын чин дагн отхон баярын өнөр болд оюун билгийн тэгш чаргал батбаатарын баатар хүү батчлууны заяат баасангийн нэм сүрэн цао пэй Пэй гэж хятад улсын иргэн байгаа. За, Сэрдомбийн Мөнхөө Атар Дашт Дэндвийн Инх Төвшин Алтан Эрдэнэ Борхерт Алтан Эрдэнэ Бата Гандлхүр Батбаатар Баттүмрийн Ганбаатар Амглан Баатарын Билгүн Ли Шулон Хүү Лэжүн Жамингийн Ганбаатар Төгчингийн Болормаа Алтууйгийн Ануужин Пүрэв Сүрэнгийн Отгон Баатар Ли Ши Хамийн Цагаан Хүүгийн Мөнх Өргөл Тэгш Баярын Ариун Болд Махварадын Баяр Магна Батэрдний Батболд Гамболдын Тайван Баяр Нармонтхын Төвшин Төр За Нэмжвийн Үлзий Сайхан гэсэн ийм хүмүүсийг авилга албан тушаалын болон усад хэрэгүүд дээр 90 сурвалжлах ийм ажлуудыг зохион байгуулж байгаа. Энэ хүмүүсийг ялангуяа энэ шуу ажиллагааны хүрээнд авилга албан тушаалын гэмтрэгт шалгаж байгаад мөрдөн шалгах ажиллагаанаас орон зайлсан хүмүүсийг авчрах бүхтлийн арга хэмжээг авч ирчимжүүлэхийг бас сая дөнгөж сая Монгол Улсын ерөнхий сайд үр болголоо. Гадаад харилцааны яам, хууль зүйн дотоод хэргийн яам болон бусад төрийн байгууллагуудын дэмжлэг туслалцаа авч хуулийн хүрээнд ажиллахыг сайн тэмдэглэлээр үүсгэж байгаа юм байна. Яваад хичнээн хугацаа өнгөрч байгаа юм бол. За, ер нь бол сайхан бэлэг ерөнхий сайд асны үед 2019 оны 12 сарын 26-ны өдөр гарсан байгаа. 26-ны өдөр буян тухай бомбор гарсан. За, хин удаан жаргал бол сайн өнгөрсөн намар солонгос чиглэлд явсан байгаа. Хиний Бадамжуна гэдэг хүний хувьд бол 2018 онд замын үд бомбор гэсэн байгаа. За тодорхой газрууд бол би жишээлбэл энэ авилгын хэрэгт шалгагдж байгаа саяны хүмүүсийн хувьд бол сайхан бэлэг ерөнхий сайд тасны хувьд бол Америк нэгдсэн улсад байгаа гэдэг тэр дундаа байршил хот энтер нь тодорхой байд юм элэ. За зарим нь одоо тодорхойгүй хүмүүс байна. Төмөр хотын хувьд тодорхойгүй Болортуйгийн хувьд тодорхойгүй, Отгон Баатарын хувьд Солонгост, Мөнхцолын хувьд Францад, Данилийн хувьд Хятад гих мэт юм одоо байгаа газруудын хувьд бол байршлууд байдаг. Тэгээд энийг бид нар гол нь дипломат харилцааны шугамар гадаад улс орнуудын хууль сахиулах байгууллагатай хамтран ажиллаж ийж энэ хүмүүсийг эргүүлэн ирэх ажиллагааг зохион байгуулна. Сая битүүний урд өдр манай эргэн цагдаагийн бас холбогдох албан тушаалтнууд Европын холбоонд бас хэд хэдэн хүмүүсээс гэрчийн мэдүүлэг авах хохирчоор асуух ажлууд хийсэн. Бидэнд өмнө нь гашуун туршлага байгаа. Хурц гэдэг хүн Европын холбоонд хүнийг хүчээр одоо авчгарч Монголд авчирсан тоо холбоотойгоор өөрө хоригдчихсэн. Манайх бас дипломат чугмаар нэлээд асуудал үүссэн. Тэм учраас бид нар гадаад улсад мөрдөн шалгах ажиллагааг явуулахад зөвхөн элчин сайдын яамны байранд одоо тэр хүмүүсийг асууж тодруулах ийм л ажиллагаануудыг явуулна. Ялагдчихар татсан тогтоолыг танилцуулах төдий хүрээнд л ажиллагаа явуулна. Тэрнээс биш бид нар өөрсдөө одоо дайчлан баривчлах энэ төр ажиллагааг зохион байгуулах ямар ч хөл өгсөн боломжгүй. За эргцүүлэн талаар харилцан туслах гэрээтэй улс орнуудад тэдгээр улсуудын хууль сахиулагчдаар дамжуулж эдгээр ажиллагаануудыг хийх боломжтой байгаа. За энэ хүрээнд тодорхой ажлын төлөвлөгөөнүүдийг мөрдөн шалгах байгууллагуудаар гараад явж гяна гэдэг тав хүн хэлээ. Наацхан хэдийн хэмжээ юм бол
За баярлалаа.